Сайн байцгаана уу? Налгачуудаа хайртай мэндчилгээ үргэлж маань үргэлжилж байна. Бид ээлжит гэнэтийн бэлгээ энэ цаг мөчид Эрдмийн оргил цогц салбар сургуулиас эрхэм сургалтын менежер Оюунхолон багшид маань хэмээн онцгойлон хаяглаж хамт олонныхон зүгээс үргэлж түшиж тулж биднийг манлайлан удирдаж чиглүүлж байдаг. Тандаа баярлалаа хэмээн бага боловсролын багш нарын зүгээс илгээсэн маш гоё гэнэтийн бэлгээр уламжлах гэж байна. Сайн байна уу, багшаа? Багшаа, төрсөн өдрийн мэнд хүргэе. Хичээлийн үргэлжлэлт маань үргэлжилж байна. Бид ээлжит гэнэтийн бэлгээ уламжлахаар яг одоо Оюунхолон багшийгаа зорин хүрэлцэн ирээд байна. Эрдмийн оргил цогц төлбөр сургуулийн багын менежер гэдгээр нь харсан шавь бүхэн нь багшийг маань андахгүй байхаа гэж бодож байна. Юун түрүүнд тандаа энэ өдрийн мэнд хүргэе. Бас төрсөн өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Тэгэхээр багшаа, би одоо энэ бичлэгийг үзэж байгаа олон олон шавь нар таныг хараад бас их баярлаж байгаа болов уу гэж бодож байна. Эхлээд өөрийгөө бас товч танилцуулаасай гэж хүсэж байна. Багш боловсролын салбарт одоо хэд дэх жилдээ ажиллаж байгаа юм? За, намайг Бүжээ огч хожимцын Оюунхолон гэдэг. Би одоо өнөөдөр ингээд 55 дахь жилийнхээ нүрийг үзээд ингээд явж байна. Боловсролын байгууллагад 33 дахь жилдээ ажиллаж байгаа. За, тэгээ ийм боловсрогч юм байна да. За, тэгэхээр боловсрол хэмээх үр хайлын бас тулгын чулууг тавилдсан налаахын маань бас эрхэм нэгэн үйлсднүүдийн нэг гээд хэлчихвэл ээдээ их буруутахгүй болов уу гэж бодож байна. Харин охин нь таны баяр дээр онцгойлон бүр 99 ширхэг аз жаргалын цэцгийг барьсаар аягүй гоё мэндчилгээ уламжлахаар хүрэлцэн ирээд байна, багшаа. Би хэнээс энээс гэж асуухгүй. Харин энэ мэндчилгээг хүний хамт олон гэдэг хэзээд зүрхэнд сэтгэлд ойр оршдог шүү дээ. Харин түүнийг удирдан чиглүүлж байгаа хүний арга барил, хатан ухаан нэг биш нэлээд олон хүмүүсийн зүрх сэтгэлийн галыг бадрааж өгдөг гэж эхлүүлмээр байна. Бага боловсролын төлөө гэсэн цохилох зүрхтэй бидний ажил үйлс бүхний хамтран зүтгэгч байж удирдан манлайлж байдаг эрхэм тандаа энэ цаг мөчид тохиож байгаа төрсөн өдрийн мэндийг хүргэе. Хажууд нь байхад түшигтэй, дэргэд нь байхад дэндүү их халамжтай эрхэм танаараа бид бахархаж явдаг юм шүү. Тандаа баярлалаа. Бидний ажиллах, хөдөлмөрлөх энэ их зүрх сэтгэлийн минь галыг бадрааж нэгэн баг хамт олон байдагт бас биднийг маш сайнаар удирдан чиглүүлж ээж шиг минь дотно, эгч шиг минь түшигтэй байдагт бид маш ихээр баярлаж явдаг шүү. Хамтдаа бүтээсэн бидний амжилтууд багагүй олон дурсамжийг мөнхлөх байхаа. Эрдмийн оргил цогц төлбөр сургууль тэр дундаа бага боловсролын салбарт чамгүй их амжилт гаргасны ард таны хатан ухаан удирдах арга барил оршиж байдаг юм шүү. Бахархаж бас баярын мэндийг хүргэж байна. Эрдмийн оргил цогц төлбөр сургуулийн бага боловсролын багш нараас нь. Баярлалаа. Баярлалаа. Эрхэм хүндтэй сайхан одоо хамт олноороо бахархаж байна. Өнөөдөр миний улсад ажиллаад 32 дахь жилдээ ажиллаад 55 насныхаа багийнхаа амралтанд суугаад материалыг бүрдүүлээд явж ирсэн юм өдөр байсан сайхан өдрийг хуваалцсан хамт олондоо баярлалаа. Боловсрол хэмээх 33 дахь жилдээ ажиллаж, сургалтын менежерээр 2 дахь жилдээ ажиллаж байгаа. Энэ сайхан хамт олондоо одоо сургалтын менежерээр 13 дахь жилдээ ажиллаж байгаа ийм одоо боловсролын салбарын боловсрогч юм байна. Эрхэм сайхан багш нарынхаа багш нартайгаа нэгэн нийтэн болоод нэгэн ам бүл, нэгэн айлын гишүүн болоод бие биенийгээ ойлголцсон сайхан дурсамж дүүрэн амжилтаар бялхам дүүрэн он жилүүддээ талархаж явдаг шүү. Та нартаа бүгдэнд нь хайртай шүү. За, баярлалаа. Тэгээд багшийн маань хувьд бас бахархал дүүрэн ажлын гараа үргэлжилсээр хэдийн 20 30 жилийг ардаа орхисон байна. Тэгээд олон олон залуу багш нарт бас үлгэр дүүрэлэл болсон эрхэм багшийн алдрыг бид магтан дуулж байна. Нэгэнт багшийн сайхан өргөөн цаатан морилсных өнөөдөр таны төрсөн өдрийн баярт зориулж охин нь багш Найраглаас дөрвөн өртийг танд айлтган барья. Багшийн алдар гавьяа мандан бадрах болтугай. Ерийн малчны хотноос. Ертөнцийн дэвжээнд хөтөлсөн, ерхэг найхсан талаас 9 гарагт хүргэсэн, багш та хүүхэд шүүхсэн эх өргөөний эзэн, багш та ирээдүйн замын эх юм шүү. Таны минь соён гэгээрүүлэх үйлс мянган мянган шавь нарын тань итгэл сэтгэл үеийн үед үргэлжлэх юм шүү багшаа. Эрүүл энхийг хүсье. Баярлалаа, хамт олондоо баярлалаа. Та бүхэндээ зөндөө хайртай шүү. Амжилтаар бялхам дүүрэн байхын ерөөлийг айлтгая.